Энэхүү подкастуудаараа гэмт хэрэг, болсон явдал, сэтгцийн гаж үйлдэлүүдээс үүдэлтэй хүн амины хэрэг зэргийг хүмүүст сэрэмжлүүлэх үүднээс бэлтгэж та бүхэндээ хүргэж байна. Дээрх агуулгуудын хүрээнд сэтгэл санаа тавгутах магадaltaй болохоор жирэмсэн эхчүүд сэтгэл санаа докторгүй байгаа үедээ мөн 18-аас доош насныхан сонсохгүй байхыг зөвлөе. Энэ нь хувь хүний сонголт учраас хэрв сонсох явцад контентын ярианы агуулгаас болж сэтгэл санаа тавгуурхвал таныг сонсгоо зогсоогоорой гэж зөвлөе. Crime Station Podcast. Сайн байцгаана уу сонсогчдоо. Бас нэгэн хагассан өдөр болж та бүхэнд зочинтой подкаст хүргэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаарын зочин маань Минжээ эмч болон та бидний дунд цахим фитнес эмч нэрээрээ алдаршсан ийм нэг инфлюенсер хүмүүс өнөөдөр хүрэлцэн ирсэн сууж байна. За та хоёр тэгээд эхлээд өөрсдөө ямар ч хэсэн дэлгэрэнгүй сайхан танилцуулчих. За сайн байцгаана уу сонсогчдоо сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргэе. Crime Station podcast-д сар бүр нэг дугаарт ордог Минжээ эмч байна. Та бүхэн намайг хавдар судлалын үндэсний төвд хөхний төвд мисс Заслын эмчээр ажилладгийг бас тэр бүр мэдгүй бах. Тэгээд энэ удаадаа би хамтран ажилладаг Лүдв Дорж эмч буюу цахим фитнес эмчтэйгээ хамт дугаар бэлтгэхээр ирсэн байгаа. Тэгээд та бүхэндээ сонирхолтой хөхний хавдрын тохиолдол дээр суурилсан бас мэдээлэл түгээх дугаар бэлдэе гэж шийдсэн байгаа. Энэ сар бас хөхний хавдрын awareness-ыг нэмэгдүүлэх сар болж байгаатай холбоотой энэ дугаарыг бэлдсэн байгаа. За сайн мэд санаа сонсогчдоо цахим фитнес эмч Лүдвд орж байна. Хөхний хавдрын болон хөхний гоо сайхны мэдээлэл эмч хавдар судлын үндэсний төвд ажилладаг. Ингээд та бүхэн тэгээ Crime Station podcast-аар уулзч байгаадаа баяртай байна. Тийм тэгээд юм мундаг эмчнэр ирсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийн дугаараар бид гурав ол сонсогчдод мэдээж мэдлэг нэмэх маш хэрэгтэй бөгөө сонирхолтой дугаарыг хүрэх гээд ингээд сууж ийн. Уламжлал ёсоор бол би өнөөдөр нэг болсон явдал ярина. Тэгээд энэ сэтгэв дээр бусад бүх мэдээллийг баг манай хоёр эмч маань өнөөдрийн дугаарыг баг аваад яваа дуусгачих واخ гэж найдаж байна. Тэгээд ерөөхдөө нөгөө гэмтрийн зүйлс ярьтын байж байгаад ингээд өөр юм яриад унваа гэж бодож байгаа сонсогч байж магадгүй. Манай сувг маань болохоор бас болсон явдал ярьдаг байгаа. За тэгээд болсон явдал ярангаа дээрээс нь нэмээд хүмүүст бас мэдээлэл түгээх тийм зорилготой байдаг байгаа. За тэгэхээр дугаараа эхлэхээс өмнө ямар ч хэсэн та хоёр бас гоох нэг юм байна. Мэргэжлийн үг хэллэг гэхээсээ илүү одоо хинч сонсоод ингээд ойлгохоор тийм байдлаар бас тайлбарлаж сонсогчд маань хүргээрээ гэж хүсэх байна. За мэдээж тэлэх байх аа хичээе. За ямар ч тач шууд одоо би ингээд болсон явдлаа яриад эхлэе. За энэ түүх бол бүхэл бүтэн нэг гэр бүлийн 4-5 үеийг бол хамарсан. За тэгээд Эрика Пакер гэх нэртэй одоо эмэгтэй нь одоо ээж нь бол хорт хавдраар нас барж төрсөн эгч Жоу Хантер нь болохоор 39 наснда бас л одоо хорт хавдар илэрч хагалгаанд орж исэн юм түүхтэй эмэгтэй байгаа. За энэ юу дугаар эхлэхээс өмнө эмэгтэй талаар бол би нөгөө бас нэлээд судалж утсан чинь айгүй алдартай тийм селебрити эмэгтэй юм билээ. Эхлээд бол нэг оо нэг хүнтэй суугаад түүхтэй болсныхаа дараа нь бол нөгөө хинтээ сэлхэ дуучин мэдэн штэ. Тэр дуучинтай нэг хэсэг үргэжсэн Орландо Блумтэй бас нэг хэсэг үргэжсэн. Ерөнхийдөө нөгөө австрал хүүхэн мөртлөө яг одоо юу гэдгийг дэлхийд танигдсан юм алдартай хүмүүстэй бас ингээл үргэжчихгүй үргэжсэн тийм айгүй тийм өөрөө ч гэсэн тийм селебрити лаг завур өмсөж юм биш үү? Тийм завур өмсч өмсчээсэн. Тэгэхээр энэ эмэгтэй маань одоо бол 46 настай. Түүний хувьд бол бараг шахуу. Өсөр наснаасаа л одоо тийм өндөр бие хаатай, тийм моделийн төр төрхтэй, царайлаг тийм эмэгтэй байсан болохоор за энэ карьераараа ч гэсэн нэлээд явсан юм лээ. Ер нь бол бараг нөгөө дэлхийн түвшний тийм модель явсан эмэгтэй байгаа. Тэгээ нэг хэсэг бас ингээд хитэн дуу мөн хүртэл гаргаж клип хүртэл хийлээчсэн тийм түүхтэй юм билээ. Тэгсэн мөртлөө одоо зан төлийн хувьд гэх юм бол гадагшаа төрлийн хүн биш. Тайван чимээгүй амьдралыг илүү эрхэмлдэг маш тийм эмгхтэйлэг зөөлөн төрлийн хүн байсан. За энэ эмгхтэй ерөнхийдөө бол 30 гарснаасаа хойш бол байнгын айцтай амьдарчсэн гэж болж хэлж болно. 6 сар тутам маммограмд ордог. За хөхний рентген шиг одоо тэр ультрасаунд MRI аппарат энтэрт үзүүлдэг гэсэн байсан. Тэгэхээр энэ маммограм гэдэг аппаратыг бас их танилцуулаад өгөөч. За маммограм гэдэг маань болохоор хөхний рентген шинжилгээ ингээ хавчж агаад авдаг одоо хөхний хавчж агаад тийм хатуу бүтцэд идэрхэг болон юм шохоочлтой үүсвэрүүдийг оншлоход төлхөө хэрэгэлдэг бас хөхний эдийн бүтцийн нягтыг
үнэлгээд хэрэгэлдэг шинжилгээ байгаа. Тийм. Тэгээд хөхний хавдрын скринингт ашигладаг одоо 3 шинжилгээ байгаа. Тэгтээ түлхүү одоо хазаардал багтаагаараа хөхний эхо болон маммограммыг бол авсарч хэрэгэлдэг. За тэгээ шаардлагатай тохиолдолд илүү нарийн шинжилгээ юм уу одоо эрт үед нь онцлох шаардлагатай эрсдэл өндөртэй хүмүүст бас MRI хөхний MRI-г зөвлөдөг байгаа. Энэ ультрасаунд MRI 2 нь бас жоохон хооронд өөр агаадсан тий. Тий, ультрасаунд гэдэг нь эхо шинжилгээ байхгүй одоо нөх хэвлийн эход бид нар харуулдаг шүү дээ. Яг тэрэн шиг арай өөр датчгаар хөхийг эхогоор хардаг гэсэн. Тийм. Тэгээд энэ нь болохоор ингээд яг хуу эднэрт бол ингээд байнга ордогцсан байхгүй тий. Тэрнээс гадна biopsy буюу нөгөө эдийн шинжилгээ гэж байнга өгдөг. Тэгэхээр нөгөө эдийн шинжилгээ нь болохоор заавал нөгөө нэг жоохон юм юу авчиж хэсгийг авч байгаа. Тэгээд цэрийн шинжилээд хөхний эдийн шинжилгээ хоёр аргаар хийхдэн ерөнхийдөө бол corneal biopsy буюу ингээд автомат зүгээр авдаг. За тэгээ дараагийнх нь FNA буюу нарийн зүүнний хатгалт гэсэн шинжилгээ байгаа. Ихэвчлэн төл зүгээр юм биш үү? Төл сарайгаагүй тий. Ийм хоёр төрлөөр эдийн шинжилгээ. Гэхдээ хоёулаа ер нь бол зүү. Нөгөө CN corneal biopsy нь болохоор арай жоохон бүдүүн зүгээр байгаа. Гэхдээ энэ кейс дээр би гайхаад байна л да. Яг мас үүсгүр байгаад исэн болохоор эдийн шинжилгээ авдсан болоо. Ямар ч үүсгүр байхгүй байхад эдийн шинжилгээ өгнө л авмаагүй. Тийм гэсэн энэ эмэгтэй болохоор яг biopsy би өгдөг байсан гэдгийг ярьсан лээ. Гэхдээ яг нөө нэг хавтрын үрдэл байрон өмнө интербейсэн тохиолдолд бас авч болно шүү дээ. Тэр чинь айгүй илбэг тохиолдог учраас. За яг гэхдээ яг одоо юу гэдгийг хавтар тусах магадaltaй гэдээ бас шууд байнга тогтмол эдийн шинжилгээ өгөх заалт бас байдаг. Тийм бах те бас нэг тийм амар амархан шинжилгээ биш шүү дээ. Ханаас нэгж авах юм тийм. Хүч нь өөрөө мэдээж тодорхой хэмжээнд том талбайтай шүү дээ. Тэгэхээр тэрнээс нь бид нэг яг хэрвээ мас харагдах юм бол тэр масаас нь л очиж авч ийж зөв хариунд гаргадаг. Тэгээд энэ дэр жоох хэрэгэлзээтэй. Ямар эдээс ямар одоо үнэлгээтэй эдээс эдийн шинжилгээ авах вэ гэдэг нь өөр өдөг байхгүй юу? Одоо төрөний хөхний эхо рентген гэдэг зурманы байрац гэсэн үнэлгээтэй байдаг. Тэр нь 0-аас 6 хүртэл үнэлэгддэг. Тэндээс 4-өөс дээш үнэлгээтэй одоо үүсгүрээс заавал эдийн шинжилгээ авдаг. Тэрвээ 4 гэсэн үүсгүртэй болоод тэр бол хортой авдар байх магадлал яригадад эхэлдэг гэсэн. Аа тэгэхээр тэрийг нь үзгэж байопси авдаг байна шүү дээ. Аа үгүй л дээ. Тэрийг нь үзгэж байрацаа үнэлэх гэж нөгөө эхо маммографи энтри хийгээд байгаа байхгүй. Тэгээд тэнцэнэс сэжигтэй үүсгүр байвал тэрийг байрацаар үнэлээд байрац нь 4-өөс дээш байх юм бол эдийн шинжилгээ авдаг. Аа окей окей. За тэгээд нөгөө Эрика гэдэг эмэгтэй чинь мэдээж угаасаа эмчтэй бол байн холбоотой байна, байн эмчийн хяналтанд байна. Тэгээд ерөнхийдөө одоо хөхний хорт хавдар гэдэг зүйл бол энэ гэр бүлийн хувьд үхлийн аюултай гэсэн тийм зүйлийг бол байн дотроо санаж бодож ингэж зовж одоо юу гэдэг үзүүлэх бүртээ энэ одоо удаад ингэ илэрчих юм болоо тий хизээ хариу нь одоо эрг гэгээд одоо позитив гэд гараад ирэх болоо гэсэн айдтай амьдрдаг юм эмэгтэй аахгүй. Тэгээд өвчнөө бол урдаас ингэ мэддэж тааварлаж тий аа тийм би манай одоо ээж өнгөрч исэн манай одоо ээж өнгөрч исэн эмээч өнгөрч исэн те энэ эмгтээчүүд ингээ уу удмаар ингээ өнгөрөөд байгаа болохоор хизээ би ингээ тусчих болоо гэсэн тийм айдастай л насаараа амьдарч байгаа гэсэн үг хэвгүй. За тэгэхээр энэ маань угаасаа ингээ сэтгэлийн асар хүнд дарамт гэсэн үг шүү дээ. Тийм шүү дээ. Өвчнөр одоо би өвдгэн тодорхой юм байна. Тогоол нь хизээвэ гэдгээ мэдээлэл юм бол гэсэн үг шүү. Тийм энэ бол ингээ айгуу бас нэг өрөвтмөр жишээ байгаа хэвгүй. Хэдэ ингээ юу гэдэг амар сайхан хүүхэн байлаа гэд тэгээ цаана ийм л амьдрал бас туул явж байгаа түүх байгаа. За ерөнхийдөө яг энэ түүх дээр гарч байгаа Жоу болон Эрика гэд хоёр шиг одоо өхний хорт хавдраар уу удмаараа нас бардаг гэр бүлүүд бол маш олон байдаг юм байна. За чухам энэхүү хорт хавдрын одоо генетикийн шалтгаан нь юу вэ гэдгийг л бид нар одоо мэдэж авч чаддаггүй гол утга учир байгаа юм байна. За тухайн одоо генетик яг одоо хаанаас эхэлтэй яг хинэн илүү тусах магадaltaй хин дээр нь очиод дуусах гэдэг нь өөрөө бол асар том тийм оо судалгааны үйл явц болдог. За магадгүй энэ үр удмынх нь тэр нь одоо тусах магадлал өндөртэй болвол нөгөөх нь магадлал бага байна. Тэгснээ одоо хинэн тээгч вэ гэдгийг бол эхлээд олох хэрэгтэй болд юм байна. За яг энэ түүх дээрээс харахаар бол энэ хоёр эмэгтэй өөрсдийн одоо нүүр тулч магадгүй аимшигтай зүйлийг яг л одоо юм цагдаа мөрдөгч ирж хайх ажлыг эхлүүлсэн байгаа гэсэн үг юм байна. За ээж нь бол 25 жилийн өмнө 54 насндаа хорт хавдртайгаа бол анх мэдсэн. Radiation therapy буюу одоо нөгөө цацрагийн эмчилгээ хийлгээд тэгээ тэрийгэ давж гарч чадсан ч гэсэн сүултээ бол хавдар нь дахиад 2011 он гэхэд бол хавдар бүх эрхтэнлүүн тархаж сүултээ бол хими эмчилгээнд ороод эцэст нь яалж гарч чадлгүй ингээд хамсалтай намаа алдсан юм байна.
Дөө одоо бас л одоо хорт хавдртай болж азар бол аврагдаж чадсан. За эртэлрүүлсэн тултаа бол энэ нэмэгтэй ингээ аврагдаж чадсан гэж өөрөө бол ярьж илээ. 25 жилийн өмнө гэхэр ч одоо нөгөө 90-р оны үед бол хорт хавдраа мэдчихэд тэгээд одоо энэс хойш генетик нь цаашаа чухам яаж одоо бусад хөвгдөлтөд нөлөөлсөн талаар бол тэр нэмэгтэй бол мэдэж чатаагүй юм лээ. Ингээ ээжигээ хорт хавдраар алдсны дараа Эрика Джо 2 одоо ээжийн талын бүх нэмэгтэй болох одоо ээжийн их ээжийн ээж За тэгэл одоо эмээгийн талын 21 эмэгтэйгээс нийт бол 18 нь одоо хөхний хорт хавдраар нас барсан гэдгийг бол олж мэдсэн байгаа. Тэр чин дээр бас айгүй анхаарал татгаад сонсож байна л да. Яа тэгэхээр одоо хамгийн нийтлэг удамшдаг хөхний хавдрын одоо бидэнд мэдгдсэн ген бол BRCA 1-2 гений мутац гэдэг. Энэ ген маань доминант хэлбэрээр удамшдаг буюу аав ээж хоёрын аль нэгэнд нь байхад тэр генийн тээгч болох магадлал айгүй өндөр байдаг 50% удамших магадлалтай байдаг гэсэн. Тэнгүүт одоо нийт 21 эмэгтэй гэр бүлт нь байхад 18 нь өвдөнө гэдэг бас айгүй өндөр хувь байгаа байхгүй магадгүй одоо хамгийн нийтлэг ген 21 эмэгтэй гэсэн магадгүй 10 нь хөхний хавдраар өвдөх ч юм уу тиймэрхүү байх байтал айгүй өндөр тоо санагдаж байна. Тий айгүй их анхаарал татахаар санагдлаа. Ахаа тэнгүүтээ 18 гэдэг чинь зөвхөн бараг 85% хувь нь ингээд нөгөө юу ачаа хорт хавдар туссан байгаа байхгүй. Тийм дээр нь генийн тээгч байлаа гэдээ бас заавал хавдраар өвдөн гэсэн биш. Тэгэхэд бид нар ингээд бараг бүгд өвдөх юм байна. Яруусо ямар ч нөгөө нэг 15% нь багтах гэдэг чинь бас айгүй багш баг үзүүлж штт тий. Нөгөө 50% нь 50% нь тэр генийн мутацыг авдаг. Тэрнээс дахиад 50% нь одоо 0-аас 70 насндаа амьдралынхаа хизээнийг цагт хөхний хорт хавдраар өвддөг гэж үздэг байхгүй. Тэгтлээс айгүй өндөр хөв байна. Тийм тэгэхээр энэ дээр нөгөө нэг удамчлалын эрсдэл нь бол маш өндөр гэдэг нь харагдчихж байгаа байхгүй тийм. За тэгээд нөгөө ээж нь хорт хавдар тасны дараа саяны тойрон хэлжсэн нөгөө BRCA гэдэг чинь BRCA гэж бичигддэг юм лээ. Breast cancer гэдэг үгийн товчлол юм байна. Тэрнийх нь болохоор 1-2 гих генийн тестийг хоёуланг нь өгчээсэн ч гэсэн тэрнээс нь бол нөгөө генийн мутац ерөөсөө илрээгүй. Тэгээд ингээд бүх зүйлийн одоо утга учирыг олж чадаагүй өнгөрчээс юм л да. Тэгэхээр одоо энэ хоёр маань бас нөө тэр BRCA 1-2-ыг бас ингээд бас өгөөл шинжилгээ өгөөл яваад байгаа юм лээ. Яг энэ нөө докюментарийг ин би үзчихсэн. Яг нийтлэг ерөнхийдөө нэг 13 гений мутац хүхний хавдрын одоо удамших магадлалтай 13 гений мутац үүсгэгддэг. Энэ дээр энэ гэр бүлийн ханд ингээд тэр 13 гений мутацыг үүсгэхэд хинтэн ч илрээгүй. Тэгээ яг ямар төрлийн гений мутацаар энэ хүхний хавдар үүсгэгдээд байгааг тодорхойгүй илрүүлж чадаагүй гэж тэгчихсэн энэ бас Тэр нь аягүй сонирхолтой санагдсан. Тэ нөө их чин жов гэдэг эмэгтэй болохоор ерөнхийдөө 35 настайгаас эхлээд хөхөө үзүүлээд яваадсан байхгүй. Тэгэнгүүтээ 39 настандаа ингээд туссан гэж байна шүү дээ. Тэгээ нэг хөхөндөө ингээд 3 ширхэг нөгөө яг би миний ойлгосноор энэ зөвгүй 3 ширхэг ингээд хорт хавдртай гэсэн илэрсэн гэсэн юмсан. Тийм, мультифокал буюу одоо нөгөө нэг хэсэгт мөртлөө ингээд олон төвтэй гэх юм уу да. Ийм хавдраар төвтэй гэж хэм юм да. Мультифокал брест канцер гэдэг юм л да. Энэ нь болохоор арай жоохон адвансд буюу арай жоохон хүнд төлбөрийн хавдар гэсэн. За тэгээд жоо гэдэг их чинь болохоор хорт хавдар тусч исэн болохоор дараад нь бол нөгөө шүлсээр генетикийн тест өгсөн юм байна. Тэгээд тестийн хариу нь яаж гарсан талаар энэ төвтөр бол дуртаагүй байлээ. Энэ хүү төвхийг сонссны дараа би нөгөө Google-с хайж үзсэн чинь бас л нөгөө одоогор ингээ хариу нь гараагүй одоо нөгөө шалгах явц дээрээ болцруулагдах шатандаа явж байгаа гэсэн байсан. Гэхдээ одоо хэрвээ жоо гэх нэмэгтэй генетикийн хувьд бол алдаатай одоо нөө генерик фолт гэсэн байсан. Тийм болох нь хэрвээ тогтоогдох юм бол энэ Эрика гэд дүүнч гэсэн одоо шинжилгээнд хамрагдаж түүнийг одоо мөн тээгч мөн эсхийг нь тогтоох шаардлагатай. Тэгээ хариу нь хэрвээ эерэг гарах юм бол яаж эмчлэх сонголтууд нь илүү тодорхой болно гэж одоо профессор Джеймс бас ярианда дурдсан байсан. Тэгэхээр энэ дээр дурдсан одоо энэ нэг generic fault буюу бас нөгөө генетикийн мутац гэж яриад байгаа шүү дээ. Энийн талаар гэх үү тээ. Тий, генетик энэний талаар нэг жоохон дэлгэрэнгүй бас яриад өгөөч. Тий, ер нь бол хүнд бол нэг 20-25 мянган төрлийн ген байгаа гэж үздэг. Одоогоор бол яг ингээд мэд судлагдсан 20-25 мянган төрлийн ген. Тэг үүнээс бол яг хөхний хорт хавдрын эртлэлийг нэмжинэ гэхдээ хөхний хорт хавдар төрөж гинэ гэсэн 13 төрлийн ген. Түүнээс өндөр эрсдэлтэй 7, дунд эрсдэлтэй 6 гэдэг ингээд ангилж байгаа. Тэнчнээс хамгийн түгээмэл байдаг нь одоо бидний яриад байгаа BRCA 1-2 гений мутац гэхгүй. Тэгэхээр ген мутацлагдчихлаа гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр ерөнхийдөө генийн үүрэг бол тухайн хариуцсан одоо биеийн хэсгийнхэн эсүүдийн хэмийн үйл ажиллагааг нь хангахчих хэрэгтэй. Одоо жишээлбэл үйл ажиллагаа нь алдагдсан, гэмтсэн эс байх юм бол түүнийг засварлах боломжгүйг нь устгаад хэвийн процесс үйл ажиллагаа явуулах. Ерөнхийдөө бол одоо менежерийн үүрэгтэй
гэх юм уу та бүр ингээд энгийнээр ойлгол тээ. Тухайн нэг ажилтан ажиллаж чадахгүй байх юм бол зааж өгнө. Заагаад сурахгүй байх юм бол халтагтай гэдэлхэн л одоо үүрэг би гүйцэтгэж чинь. Гэтэл яг нөгөө тухайн одоо өрмөц ген нь өөрөө дахиад ажиллаж чадах байлж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ хөхний хорт хавтартай хамааралтай 13 төрлийн гений мутац байна гэвэл жишээлбэл барка 1 гений мутац байна гэвэл тэр ген нь өөрөө гэмтцэн эсүүдээ засварлах ажиллаж чадахгүй байгаа. Тийм учраас ямар нэгэн хүчин зүйлийн нөлөөгөөр хөхний хавдрын эрсдэлтэй хүн байгаад эс нь өөрчлөгдчих юм бол түүнийг зас чадахгүй гэсээ болоод нөгөө өөрчлөгдсөн байгаа эсүүдийн тоон олсроод хавдар үүсэж байгаа гэсэн үг. Тэгээ манайхан бас ерөнхийдөө хөхний хорт хавдрыг зөвхөн одоо генетик шалтгаантай гэдээ бас бодчихгүй. Ерөнхийдөө бол генетик шалтгаантай хөхний хорт хавдар нийт тохиолдлын 10-15% эзэлдэг. Тэгэхээр үлдсэн шалтгаан нь биднэрийн амьдралын хэм маягаас болон бусад хэм маягуудаас шалтгааллах бүрэн боломжтой байна. Тэгэхээр бүх хавдрад генетик буюу удамшлын хамааралтай биш гэсэн үг байхгүй юу? Тийм тийм. Тий окей. Эний чинь бас мэдгүй бол одоо нөгөө яг энэ кейс дээр болохоор нөгөө генетик мутацгээ бахаа яриадсан чинь хаа энэ генээр л дамжтсан юм байна. Ээж аав нь тусаг бол би бол тусахгүй мэн гэж ойлгож болохгүй юм байна шүү дээ, тий. Тийм, өөрөхдөө шалтгаанууд нь бол зөндөө байга. Одоо шууд энэ шалтгаанууд ярьж байгаа. Маа их тийл да. Одоо нөгөө нэг амьдралын хэм маягаас бас амжилтгаалдаг нь хувь нь л өндөр юм байна шүү дээ, баг. Тий, илүү өндөр ахна шүү дээ. 10-15 гэж үлдсэн одоо 80-85% нь одоо өөрөө шалтгаалж байгаа гэсэн. Гэхдээ энэ дээр бас бидний нөгөө нэг өөрчлөлт чадах хүчин зүйлс болон өөрчлөлт чадахгүй хүчин зүйлс гэсэн зүйлэн дээр бас яригдчихэв. За бидний өөрчлөлт чадахгүй хүчин зүйлс нь юу юм бэ гэхээр нэгдүгээрт бидний насжилт. Тэр хөхний хорт хавдар бол насжилт нэмэгдэх тусам одоо эрсдлүүд нь нэмэгдчихэдэг. За тэгэхээр мэдээж насжилтыг бид нар зогсоож чадахгүй. За хоёрдугаарт хүйс байгаа. За эмэгтэй хүн бол төрнө гэдэг нь өөрөө шууд хөхний хорт хавдраар өвдөх эрсдлийг нэмэгдүүлээд явчихаа. За гэхдээ зөвхөн эмэгтэй хүмүүс бас өвддөг гэж бодчихгүй. Эрэгтэй хүмүүс ч гэсэн өхний хорт хавдар тусах магадлал өндөрт магадлал байдаг. Гэхдээ энэ нь зөвхөн генетик мутацыг тээж байгаа тохиолдолд илүү өндөр хувьтай тохиолдож болно. Нийт өхний хорт хавдрын 1% нь эрэгтэй хүнд оршилдаг. Би өрөөсөө эрэгтэй хүн тусдаг гэж өрөөсөө бүр мэддэггүй. Бүр гайхаад нэг тэр сонссон байхгүй юу? Яг л эрэгтэй хүн тусдаг гэдэг. Тэгвэр ямар сони юм. Тэгэд бас одоо нөгөө юу араасаал болдог бах та. Тийм ялангуяа одоо залуу насны эмэгтэй хүн төхний хавдар оншлогдож байгаа бол магадгүй гэр бүлийнхнээ гений мутац үзүүлэх юм уу те эрэгтэй хүмүүс ч гэсэн өөхөө шалгуулж авах ёстой гэж үздэг тийм. Тэгэд одоо бид нарыг өөрчилж чадахгүй хүчин зүйлсийг үргэлжлүүлэх юм бол одоо бидний сарын тэмдэг өмчлөг байна. Жишээлбэл эрт сарын тэмдэг ирэх. Жишээлбэл октод 12 наснаас өмнө сарын тэмдэг эхлэх. За хожуу насндаа цэвэрших байж болно. 55-аас хойш насндаа цэвэршигч гэдэг юм уу тийм. За төрөх боломжгүй эмэгтэй хүмүүс байж та ямар нэгэн шалтгаанаар тийм өвчнө улмаас гэдэг юм уу төрөх боломжгүй байгаа. Удаан ингээд төрөхгүй байх нь. За тэгээд дараагийнх дээр нөгөө бидний ген орж ирж байгаа. За тэгээд бас нөгөө бидний одоо этнисситиг монголоор юу гэхүү одоо яс үндэс гэх юм уу та тийм илүү одоо цайвар арьстай хүмүүс хөхний хорт хавдраар өвдөх нь бас илүү өндөр байна гэж үзэж байгаа. Хар арьстай болон одоо African American гэдэг юм African хүмүүс бол хөхний хавдар хавдсан го цөөхөн байна. Уу ямар сонин тий. Цайвар арьстай болон одоо энэ хүмүүс болохоор илүү өндөр байгаад. Цайвар хэр шараа өвсөл Азад уу? Энд дээр бас нөө ийм зүйл яригдаж байна. Одоо Аз эмэгтэйчүүд донд магадгүй хөхний хорт хавдрын тохиолдол арай өндөр байгаад залуу наснд оншлогдоод байгаа. Яагаад вэ гэхээр но хөхний эдийн нягтаас хамаарж иж болно. Яг үнэ. Тэгээ төрөлхийн л гэсэн үг байна шүү дээ. Тийм. Нягт ихтэй хөхтэй бид тусмаа өдөх эрсдэл нь нэмэгддэг. Тийм. За өөрчлөлт чадахгүй нь л эднэр байна. Бид нар бол ягаад ч яс үндсээ өөрчлөлт чадахгүй нь насжилтаа тасрахгүй нь байна. Тийм. Хөхний эдийн нягтаа өөрчлөлт чадахгүй. За одоо өөрчлөлт чаддаг хүчин зүйлс гэж байна. Энэ бол аюуж хоол тийм. Нэгдүгээрт бидний нөхөн үржихэн асуудлууд байгаа. Жишээлх юм бол ихний төрөлтэй нас. Яг бид нар шууд хүний гэр бүлийн амьдралд оролцоо л тий. Та одоо төрг гэж хэлэх нь ашиг. Гэхдээ мэдээд авчвал илүүдэхгүй, дотоод нэг бодож явахдаа илүүдэхгүй. Тэгэхээр эмэгтэйчүүдийн хамгийн ихний төрөлт 30 наснаас оройдох юм бол хөхний хорт хавдрын эрсдлийг нэмэгдүүлж байна гэж үздэг. За дараагийнх нь болохоор хөхөр хооллолт байна. Хүүхдээ заавал хөхөр хооллооч ээ. Сүүлийн үед одоо эмэгтэйчүүд хөхнийхөө хэлбэрт анхаардаг гэдэг юм уу тий. Гоо сайхан байдалд илүү их анхаарат хооллохгүй шууд угжаад байх хандлага бас мэрсэр ажиглагддаг. Тэр хөхөөр хооллохгүй байна гэдэг нь өөрөө бас хөхний хорт хавдрын эрсдлийг нэмэгдүүлдэг. За үүн дээр мэнжийн эмчэд хэлэх зүйл байна уу? Т
Хөхөр дор хаяж 6 сар хооллох нь хүхний хорт авдраар өвдөх эрсдлийг бууруулдаг гэж. Хөрхийн төл хүүхдэн ч гэсэн эрүүл сар тийм хүүхдэд ч хэрэгтэй, дүнгтэй ээжд өөрт ч хэрэгтэй байна шүү дээ. Хүхнээс үүрч чинь хамгийн гол нь ээжээс дамжиж, шимт гэжлээс гадна нөгөө дархлааны эсүүдийг бас хүүхдөд өөртөө суулгаж авч яадаг. Тэгэхээр зөвхөн хөх бол ер нь хөөрч хэрэгтэй шүү дээ. Тэгээ энэ дээр бас нэг дебейт гардаг л та. Асуудаг хүмүүс тэг хөхөө саагаад хүүхдтэй өгөх нь илүү юу эсвэл яг хөхөө хөхүүлэх ёстой юм уу? Тэг энэ хоёр ялгаатай юу? Адилхан л юм биш үү гэсэн юм. Тий. Энэ дээр бас нэг механизм явагдчих идэ. Одоо хүүхдтэй хөхүүлэхээр одоо хүүхдийн шүлс ингээд ээжийн хөхний цорг руу буцаж ороод одоо тэнгуут ээжийн дархлааны эс тэн хүүхдийн шүлснээс мэдээлэл аваад одоо хэрвээ хүүхэд өвдцэн байвал хүүхдийн тодорхой хэмжээний бактеритэй танилцаад яг тэрэнд нь зориулсан эсрэг биеийг ээж нь үйлдвэрлээд хүүхдээ хөхөөрөө имчилж боломжтой байдаг. Тийм бүр тийм смарт уу байглаасаа тийм гайхалтай зохицолтойгоо хүчин зүйлс бидний биед явагдчихэд бид нар өөртөө ч мэдэхгүй байж ийм олон зүйлс явагдчихэд тэгэхээр үүнийг физиологийн процессыг хүчээр таслана гэдэг бол яаж чадсан болохгүй болчиход байна. Тийм ээ ийг сонсон чи бүр өөрөө ч мэдэхгүй баг ээж нар ч хөвтцөө хүлчдэг үстэй. Тэгэхээр цаана боо үйл ажиллагаа явагдчихэд гэх юм шүү дээ. Тэгээд хөхний эмчнэр бид нар бол хөхөр хааллахыг маш их дэмждэг. Тийм. Гэхдээ бас хэрэгтэй. Хэд удаан бас хөвөлөө. Тийм багт одоо нэг 3 4 хүртэл хүмүүс ч зарим. Тийм дэр бол бүр юм юмдаас нөлөөлөх болох юм. 6 сар хүрээд бор хоолонд орлоо. Жил хүртэл хөвөлөхөд ер нь хангалттай. Тийм. Яг бас энэ дээр дахиад нэг өөр бодолцож үзэх асуудал байгаа. Энэ одоо сэтгэл зүйчнэр арай өөр зөвлөгөө өгдөг. Яагад вэ гэхээр одоо хүүхдийн хөгжлийн үе 18 сар хүртэл амны хөгжлийн үе 18 сар хүртэл явагддаг. Тэр үе хүртлээр хүүхэд хөхөр хооллох нь одоо амны төрөгдөл гэдэг зүйл үүсгэж сэргийлдэм байнал та. Амны төрөгдөл үүсгэхэр яад үгэ гэхээр хүүхд том болоод одоо сэтгэл төгс үедээ хумсаа мэрдэг болдог. Амдаа нэг юм хийгээ мэрх заавал шаардлага үсээ идээд байдаг ч юм уу те. Тамиг татах хэрэгтэй болдог. Заавал амдаа чихэр байх хэрэгтэй болдог ч юм уу. Нэг тийм механизмтай болох эрсдэл байд юм байна. Тэгэхээр 18 сар хүртэл хөхөр хоолж болно одоо хооллох нь одоо ашигтай гэж бас үзээд байгаа. За тэгээд 18 сараас хойш одоо хитрхийн урт хугацаанд магадгүй сургуульд орчлон ч юм уу хүүхдээ хөхүүлэхээр бас нэг тодорхой хэмжээний одоо сөрөг талууд байгаа. Тэрэн дээр яадаг вэ гэхээр яг хөхөр ингээд хооллоод байх нь өөрөө дааварт мэдрэг хүүхний хорт авдрыг эрсдлийг бууруулдаг гэж үздэг. Тэгтэл одоо хит удаан хооллоод хахаар бас нөгөө дааварт мэдрэг биш хүүхний хорт авдрын эрсдлийг нэмдэгөө гэсэн нэг тийм одоо судалгааны дата байгаа. Гэхдээ энэ бас тийм их судлагдсан сэдв биш. Энэ дээр бас айгүй их эмч нарын хооронд дебет өрнөдөг юм сэдв бас байдаг. Тийм. Сайн сайн юм мэдэж авлаа. Тийм. За нөгөө нэг юугаа тусахгүй. Яриагаа юу? Шалтгаана. Тийм. Нөгөө бидний амьдралаас хамаарч болох нөгөө риск. А за тийм тийм. Трийг яриад явж байсан аа. Хүүхд хөвлөх болоо. Хөвлөх дээр сонирхолтой сэдв яриад явцсан тийм. Тэгээ дараагийнх нь болохоор нөгөө таргалалт аа. Таргалалт хөхний хорт авдрын эрсдлийг нэмэгдүүлнэ. Тэгэхээр таргалалт гэдэг чинь зөвхөн бидний нэг гой сайхан харагдах гал те нэг гой палаж өмсгтөө өрөөсөө очих нь байдаггүй. Тэгэ зөвхөн эрүүл хооллоо чи ингээд гой турхаа байгаа чи гэдэг юмнуудын цаана нэг эрүүл мэндүүд байгаа та. Тэгэхээр таргалалт яаж нөлөөлөд байгаа гэхээр ерөнхийдөө хөхний хорт авдрын ер нь бол олон улстай дийлэнх шалтгаан нь бол дааврын хамааралтай байгаа юм буюу terminal A subtype гэх юм уу дааврын хамааралтай өвсж байгаа хөхний хорт авдрад. Тэгэхээр тэр дааврынх нь гол үчин зүйл нь эстроген даавар гэхгүй. Хүний эмэгтэй хүний эстроген гол эмэгтэй хүнийг бүрдүүлж байгаа эстроген даавар гэх юм даа. Тэгэхээр таргалалттай байгаад өөхнөөс их байгаад байх тусам тухайн хүний эстроген дааврын хэмжээ өндөр байгаад дэд. Тэр нь эрэгтэй ч бай эмэгтэй ч байлгаагүй. Эрэгтэй зүйл гэсэн том гүзээтэй төвөнд таргалалттай эрчүүдийн эстроген дааврын хэмжээ өндөр байна. Үүнээс болоо зан ааши өөрчлөгдөд байх бэлгийн салрал явагдаад байгаа гэж яриад байгаа шүү дээ. Эмэгтэй хүн дээр адилхан эстроген бас өндөр байгаад байна. Тэгэхээр энэ нь өөрөө хүхний идүүд дээр очоод эстроген атак буюу эстрогений одоо дарамт үүсгэж байгаа гэсэн. Тэгээ энэ нь хавдар эрсдлийг нэмэгдүүлдэг. Тэгэхээр зөвхөн гой сайхан байхтай биш хавдартай хүртэл холбогдож байгаа. За нэмээд мэдээж тамхи бол архины хэрэглээ байна. А тамхины одоо яг никотин бол хөхний идүүд дээр сонгомлоор очиж суугаад энэ бас дарамт үүсгэж байна. Эсүүдийнх нь өөрчлөлт болоход нөлөөлж байна гэж үздэг. Эсүүлийн үед одоо вейп нэлен одоо тренд болж байгаа гэх юм уу даа тий. Өнөр та нар багтаа юм байна гэдэг нь электрон тамхитай шүү дээ. Адилхан никотинтай байхгүй хүмүүс электрон тамхи гэхэр нь сайн гэж бодод. Энэ бол бүр харин ч илүү бага судлагдсан илүү одоо химийн уруулаа гаргаж авсан утаа байгаа даа, ихгүй. Тэгээд никотин бас адилхан байгаа учраас хөхний хавдрын эрсдэл бас энд дээр байгаа.
За дээрэс нь нөгөө дааврын эмчилгээнүүд байна. Жирэмснээс хамгаалах энэ эрт ууж эхлэх болон удаан хугацаанд хэрэглэх. За цэвэрших гээд байгаа эмэгтэйчүүд нөгөө цэвэрших чагаа хугацаагаа хойшлуулахын тулд даавар ордуулах эмчилгээ хийх. Хойшлуулахаас гадна хөрхий бас нөгөө зөвөр өгдөг. Улаан эмчилгээний талаа оргдөг те. Тэр одоо зөвөрөөдөө багасгахын тулд даавар ордуулах эмчилгээ хэрэглэдэг. Энийг бас удаан хугацаанд хэрэглэхээр хорт хавдар эрсдэл нэмэгдэж байна. Гих мэтээр одоо бидний амьдралаас хамгаарч байгаа ийм олон шалтгаанууд байдаг байхгүй. Гих мэтчлэн зүйлийг өөрөө удирдах болох нээлттэй хэрэгтэй. Тийм удирдах болдог зүйлийг хэлсэн одоо болдоггүй зүйлийг нь бас хэлсэн. Тэгэхээр энэ дээр бол нэлээд олон бас нөгөө задрага мэдээлэл авсан гэж бол би найдаж байна. Бас нөө шүний ээлжийн ажил хийдэг байх, ёонж болох туяа цацрагтай нөхцөлд ажиллах байх гэдэг юм. Портал нөхцөл бол авчихсан. Эсвэл одоо өвчнөө улмаас зээжин хэсэгтээ туяа амжилт хийлгэжсэн хүмүүс бас байж болно шүү дээ. Тэгэхээр тэндээр эрсдэл нэмэгддэг гэсэн үг шүү дээ. Гэхдээ буюу одоо нөгөө туяаны орчинд байгаа туяаны экспозиторт ороод тахна өхнөө хартаа хэрэгслийг нэмэгдүүлээд дахин дахин урьдчилан зэрэг хэлэх гээд компьютер хэлгээдэг хүмүүс бас мэрсээр харагчлаад ирэн ч гэсэн өөрөө зөвхөн хөвгч гэлтгүй бусад хорт хавдар хэрэгслүүдийг нэмэгдүүлж байгаа. За окей, ойлгомжтой. Би лов нэх амар ойлгохгүй юм бол гарч ирсэнгүү. Тэгэхээр сонсогчд гайгүй сайн ойлгож байгаа гэж найдаж байна. За тэгээ нөгөө хоёрынхаа түүх рүү хальт буцаж ороод ерөнхийдөө бол нөгөө түүх маань бол дуусч байна. Тэг надаас асуух асуултууд бол бас нэлээм бас байна. Гарч ирлээ. Тэгээ тэр асуултнуудтай ямарчсэн таяраас хариултаа авъя. За тэгээд Эрика болон Жо хоёр болохоор хөхний хорт хавдар удамшлын төвшөнд гэж яригдаж одоо энээсээ айж амьдарч байгаа хүмүүсийн хувьд л тестийн хариу энэ хүмүүс болон одоо бусад хүмүүсийн хувьд бол маш чухал зүйл болж байгаа. За энэ хоёр хоёлаа болов хүүхдүүдтэй, охтуудтай. Тэгээ мэдээж охтуудтай ч гэсэн хүмүүс л угаасаа санаа зовж байгаа. Тэгэхээр энэ генетикийн төвшөнд тест хийдэг төвийн талаарх мэдээллийг таарын сансртууд нэг жоохон ойлгомжтой тайлбарлаад өгөх нь одоо шинжилгээ авчаад те тэрийг тестлэх байгаа штеп. Миний одоо нэг жоо ойлгосноор их юм бол нөгөө ДНА тест шиг аваад байгаа юм шиг аа. Нөгөө удамшлын төвшөнд гэж үзэж байгаа штеп. Тэнгүүд энэ гэр хідүү хөхттэй. Тэр хөхтүүд нь цаашаага бас дахиад хідүү хөхттэй гэд. Энэ болго салаа мөчөр болгоныг ингээд судалж байгаа шиг яг судалж байна гэж би ойлгосон тэр нь зөв. Тийм ерөнхийдөө бол ойрлцоо төстэй. Аа Монгол улсад бол 2021 оноос хойш яг генийн одоо хүхний хавтаа хавдрын генийн шинжилгээ хийж байгаа. Тэр нь бол барка 1-2 генийг ихтгэлийг гээд юм дээр хувийн Монгол төс энэ шиг хийдэм энэ. Энэ шинжилгээ бол хийдэг. За гэхдээ би яг одоо энэ шинжилгээг өгж байгаагүй өгж байгаа хүнтэй хамт очиж байгаагүй учраас ямар технологиор хийж байгааг сайн мэдэхгүй байна. Гэхдээ ерөнхийдөө бол биологийн шингэнүүдээс буюу цуснаас ч юм уу шүлснээс ч юм уу дээж аваад хүнчний шинжилгээ хийж таны ярьж байгаа ДНА тесттэй бол ер нь тун төстэй. Тийм байна те. Тэгэхээр нөгөө ДНА тестийн хариу чинь яг өнгөцхөн болвол хурдан гарчдаг хариу нэг хоногийн дотор гарчдаг. А тэгээ жоохон задрагатай үед гэх шүүх хурдлын процесс дээр явагдахаар бол 7 хоног. А тэгэд бүр тэрнээсээ цаашаага задрага хэрэгтэй байна гэх юм бол бараг жил саатчихж гардаг. Айгуу тийм том тийм одоо нөгөө юу л та тесттэй. Тэгэхээр яг тэрэн шиг нэг удамшлын төвшөнд шалгаж яах гэдэг утгаараа бол одоо саний хоёр эмэгтэйн түүхтэр одоо судлагдаж байгаа маань хариу нь гараагүй байгаа юм байна гэдэг утга нь шууд ингээл нөгөө шээсний шинжилгээ шиг цусны шинжилгээ шиг гарчдаг байх юм. Тэрийг бол аягүй сайн ингэж цааш нэг бүрчлэн салаа мөчр болгоноор нь баг ингэж явж үүсэх шаарлагтай болт юм шиг. Тэгээд нөгөө барка гений мутацыг эд дээр үүсэх нь хамгийн найдвартай байдаг одоо хөхний эд дээр. Тэгтэл яг ингэж үүсэх нь бас аягүй зардал өндөртэй. Монгол оронд бас хийгддгөө одоо гадны оронд хямдтай $2,000 хийгддэг гэж би бол сонсч ирсэн юм байна. Тэгээд Монголд манай төв дээр хийгддэг болно гэд 9 сард хийгддэг болно гэд яригдсэн ч одоо хойшлоод байгаа. Энэ гений мутац бас ингээд илрүүлээд гараад ирэх нь хөхний хорт хавдар дараа нь онцлогдсон хүмүүст айгүй олон эмчилгээний сонголтууд нэмж өгдөг гарч ирдэг тийм боломжтой болдог гэсэн. Одоо гений мутацтай эмэгтэй матуу гэр бүл төлөвлөлт дуусаад урьдчилан сэргийлэх зорилгоор хөхний эд болон өндөвчөө ахуулчихад хөхний хавдраар өвдөх эрсдлээ 96% хүртэл бууруулж алдаг. Тэгээд юм барка гений мутац жишээлбэл зөвхөн хөхний хорт хавдар гэтгүү өндөвчний хорт хавдрын эрсдлийг бас нэмдэг байхгүй. За хөхний хорт хавдрыг бид нэр ингээд хянахад харьцангуй амархан одоо ийлдэг. Өндөвчний хорт хавдрыг хянахад бас айгүй төвөгтэй байдаг. Одоо аншлагдвал бас хажуу шатандаа аншлагдахгүй гэдэг. Тийм нөгөө жоохон дүлийн энэ төр гэж ярьдаг лөө тийм үний юм уу? Үнэн бахтай дээр мэдэгддэггүй яваад идэв. Бид нэр ингээд тогтмол эдийн шинжилгээ авч чадахгүй эрт үед нь аншлахад төвөгтэй байдаг тийм. Тэгэхээр бас яг барка гений мутац хийж хэлэхээр удамшлын асуумжтай хүмүүс байвал одоо энэ дэр бас өдөр дэмж байдаг л та 30-аас
дээш насандаа жил болго хөхний MRI хийлгэх. Одоо жиж MRI хийлгэхийн ач холбогдол нь 5 мм хэмжээтэй жижигхэн үүсгэр байхад нь ажиллах боломжтойгоор давуу талтай. Тэгээд тэм зөвлөмж өгдөг. За Монгол оронд гэвэл Grand Med имлэгт дээр хөхний MRI шинжилгээ хийгддэг. Тийм тэгэхээр гэр бүлд нь маатгүй 50-аас доош насны одоо 40-аас доош насны ялангуяа залуу хөхний хор тавдрын ажиллаж исэн олон хүн хөхний хор тавдрын ажиллаж исэн хүмүүс бэвэл 30 наснаасаа эрт илрүүлгийн шинжилгээнд хамрагдаад одоо хөхний MRI шинжилгээ жил бүр хийлгэж яхад илүү тохиромжтой. Нөгөөтэйгүр одоо удамшлын асуумжгүй жирийн эмэгтэйчүүд болоод ирэнгүүт одоо эрсдэл багтаач юм уу эмэгтэйчүүд болоод ирэнгүүт ийм өндөр өртөгтэй MRI шинжилгээ хийх ямар шаардлага байхгүй. Залуу эмэгт 40-аас доош насны эмэгтэйчүүд бол хөхний эхо хийлгэхэд хангалттай. За тэгээд тогтмол сар болгон хөхөө шалгадаг байх хэрэгтэй. Тэгээд 40-аас дээш насны мад маммограм шинжилгээтэй хамт эхогоо хийлгээд жил тутам хийлгээд явах нь илүү тохиромжтой. За тэгээд саяны нөгөө асуужсэн тэр нөгөө юу өштэй эмнэлэг өштэй генетикийн судалгаа авдаг тэр эмнэлгийн одоо нөгөө эмч профессор Кэмпбелл хэлэхдээ болохоор хөхний хорт хавдраар хөвчлсөн 100 эмэгтэй тутмын 10-аас 15 нь удамшлын гений мутацтай байдаг гэсэн. Төрөө таяр нуу ярьж байсан шүү дээ бас. За тэгээд тэр 10-аас 15 хувийнх нь 40 хүртэлх хувь нь тэгэхээр одоо нөгөө 100 хүн байлаа гэхэд 10-аас 15 нь одоо удамшлын гений мутацтай байгаад байгаа шүү дээ. Тэрнийх нь 40 хүртэлх хувь нь орчин үеийн дэвшилтэт технологийн тусламжтайгаар мутацийн төрлийг нь олж мэдэх боломжтой байдаг байв бол харамсалтай нь бол үлдсэн 60% нь нууцлагдмал хэвээрээ үлддэг юм байна гэж хэлсэн бэлээ. Тэгэхээр бас ингээл нөгөө цааш цаашаа судалгаанууд нарийн хийгдэх тусмаа магадлан жоохон уламж багасаад л идэх юм шигтэй. Тийм. За тэгээд ийм нэг түүх байна. Энэ нэмэгтэй чухам одоо яг хаа сонсоод дууссан хүмүүс талах юм бол дараа нь энэ магадгүй энэ хүний чинь тестээ хариу гарна шүү хизээ нэг өдөр. Тэгэхээр чухам яасан байна гэдэг мэдээлэл гарах юм бол би бол хүргий гэж бодлоо. Тийм бас нөө Анжелина Жюли Барка гений мутацтай шүү дээ. Тэгээд хөхөө бүтэ ахуулаад нөхөн цэргийн хавлаанд орж исэн. Яг энэ мэдээллийн дараа бас ингээд хөхний хавдрын awareness аягүй сайн сайжраа хүмүүсийн мэдлэг дээшилсэн болов уу гэж хүмүүс амарсаа нөлөөлч чадсан тийм. Тэгэхээр надад асуух бол 6 асуулт байна. Эхнээс нь шууд асуугаад явчих бай. За тийм та. За тэгэхээр нөгөө хүмүүс ч одоо ингээд том жижиг янз янзын хөхтэй байгаа шүү дээ. Тэнгүүд тэрнээс нь шалтгаалаад хөхний том жижигээс нь шалтгаалаад одоо хорт хавдртай болох магадлал өндөр болно гэсэн тэмцэл байт юм эсвэл жижигхан бол гайгууч гэдэг юм уу? Тэмхэн байт юм болов? Тийм зүйл бол ерөөсөй байхгүй. Одоо том жижиг гэхээсээ илүү хөхний эдийн ягт маань илүү одоо өвдөх эрсдлийг үнэлэхэд ач холбогдолтой. Одоо маммограм шинжилгээнд breast composition ABCD гэсэн үнэлгээ гаргаж ирдэг. Хөхний рентген шинжилгээнд A бол магадгүй өөхлөг эд давамгай, D бол онгот одоо хамгийн нягт ихтэй хөхний эд гэсэн үнэлгээ байдаг. Тэр үнэлгээгээр л болно гэхээс тэгээ яг хөхний эдийн хэмжээнээс хамаардгүй байх нэ. За тэгвэл жижиг том юм ерөөсөө тэгж хамаарахгүй нэгтршил хин ч өвдөж олно. Эмхтэл л өвдөх эрсдэл байгаа гэж ер нь үзнэ. Окей. За дараагийн асуулт нь болохоор хөхний хорт хавдрыг одоо өөрөө ингээд гараараа бариад ч үлээ ингээд мэдэж болдог гэсэн нэг тийм сонсч байсан. Тэр одоо хэрэг үнэн бол мэдгүй одоо өнөөдөл мэдгүй байна. Тэгмүү тэр хэрэг үнэн бол яаж ингэ шалгах юм болов? Тэг ерөнхийдөө бол боломжтой. Гэхдээ энэ бол хизээч эрт үеийн ажиллагааг бол хийхгүй. Аль хэдийн хавдар үүсээд томорчсон байхад нь л аншлна. Гэсэн үг л дээ. Одоо аль хэдийн нэг юм бондгор юм үүсчихэд байхад нь та өөрөө шалгаж хийж мэдэх нь шүү дээ. Гэхдээ энэ нь хизээч шалгахгүй байснаас үр дүнтэй гэж байна. Хоёрдугаарт болохоор тухайн тэр үүсэж байгаа хүнд нэг бондгор юм тэмтрэтгэл юм бол заавал хортой хавдар гэсэн үг биш. Хоргүй хавдрууд бас зөндөө олон төрөл байгаа. Тэгэхээр ямар нэгэн зүгээр өөртөлт байна уу гэдгийг л үзэх одоо юм байна. Тэр ерөнхийдөө бол саяхан би бас Instagram дээр яг энэ хөхний хортой хавдрын за сэргийлэх одоо урайлах сартаа холбоотой нэг хөх шалгах бичлэг хийсэн. Тэр нэг дахиад тайлбарлая. Ерөнхийдөө хөхөө шалгах гэж байгаа бол та нэгдүгээрт усан дорсныхаа дараа шалгадаг байвал зүгээр. За ягаад гэж ан гэхээр усанд ороод дуусангууд нэгдүгээртээ ганцаархна байгаа. Боёо одоо private орчинд ганцаараа байна. За хоёрдугаарт угаалгын өрөөнд чинь айл олоход угаалгын өрөөнд нь тойл байна. Тэгэхээр тойлоо ганцаараа байхдаа тухтай тойлонд өөрийгөө харах боломжтой. За эхлээд хөхөө усанд ор дуусангуудаа биеэсээ харчаад харж ажиглана. Харж ажиглахдаа өмнөх харалтуудаас өөр зүйл байна уу? Арьс зузаарсан байна уу?
хүхний толгой татагдсан байна уу? Хүхний толгой шархалсан байна уу? Ямар нэгэн байдлаар цаашаа татагдж орсон зүйл, арьсан дээр гарсан зүйл байна уу гэдгийг харна. За, эдгэр зүйл байхгүй бол хоёр хөхөө ээлжилж шалгана. Зүүн хөхөө шалгах гэж байгаа бол зүүн гараа 90 градус нуглаа дээш өргөөд баруун гараараа тэмтэрнэ. Ингэхдээ 2-3 хуруу гараа цагийн зүүнний дагуу бүх талбайд нь тэмтэрч шалгах хэрэгтэй. За, ингээд ямар нэг үүсгэр байх юм бол яах нь мэдээж эмчид хандаад нэрийн шинжилгээ хийх нь шүү дээ. Хоёрдугаарт хөхний толгойн хэсгийг тэмдэрч үүсгэх хэрэгтэй. Яг ингээд бүгдийн цагийн зүүнээ дагаа шалгаж явах толгойн хэсгийг орхих гэдэг. Тэгэхээр толгойн хэсгийн доор үүсэж байгаа масс энтриг мэддэхгүй орхиж болно. Дээрээс нь толгойг шалгахдаа шахаж үүсгэх хэрэгтэй. Өмнө нь гарч байгаагүй ямар нэгэн шингэн гарч ирэнгүй юу гэдгийг ажиглана. Шингэн гарч ивэл дахиад нэрийн шинжилгээ хийх ёстой. За, гэхдээ шингэн гарсан болгоны хүмүүс бас хавдар гэдээ айгаад байх вэ? Ийм зүйл байдаггүй. Шингэний өнгөнөөс хамаарна. За, тэгээд энэ шингэн нь өөрөө хоргүй үсгэрээс ч гэсэн болж гардаг учраас олон юм айд сандрах хэрэггүй. Ямар ч байсан очиод үзүүлчих хэрэгтэй байна л гэсэн үг. За, 3 дугаар алхам бол хөхнийхөө гадна хэсгээс эхлээд дээшээ сугрууж хэглэдэ тэмтэрнэ. За, ингэхдээ ямар нэгэн эмзэгэлтэй зүйл байна уу? Тонголгийн булчирхай энтер тодморсон зүйл байна уу гэдгийг ажиллана. Ийм амархан 3 степийн тусламжтай хинч байсан хөхөө өөрөө шалгаад авах боломжтой. Ингээд сар болгон шалгана. За, ингэхдээ сарын тэмдэг ирсний дараа яг тэгвэл сарын тэмдэгээрээ дуусахад хөхний эд төрний денс гэдсэн нэгтаршлын арай зөөлрөөд эмзэглэл багтаа болдог. Ингэхээр нөх хуурамч өвдөлт үүсэх магадлал нь багасна гэсэн үг. За, энэ нь мэдээж эрт үеийн шалгалт илрүүлэг биш. Гэхдээ огт шалгахгүй байснаас дээр хоёрдугаарт нөгөө хоргүй үсгрүүдээ ч гэсэн эрт бариад авах боломжтой л гэсэн үг. Хэвээ мэдвэш тийм ерөөсөө мэдтгүй юм биш тийм миний нэг сонсчихсан энэ дугны юм болов хутлаа юм болов гэсэн. Яг хүн бүр амар том хөхтэй хүмүүс байх юм бол бүгдийг тэмдэрхэж жоохон хэцүү. Тэгэхээр босоогоор гэхээс илүү хөвтэйгэрээ одоо хөвтэйд далныхаа доор одоо дэр ч юм уу ямар нэгэн зүйл ивээд тгээ гараараа тэмдэрх юм бол хөхний талбай цэжний хандна алдаад нахт ингээд тараад тэмдэрхэд бас арай илүү амархан болно. Заримдаа магадгүй ингээд унтсан хөхтэй юм хөтэй ч хөхний бүх талбайг оруулахын тулд одоо татчихагаад хамгийн нэмгийн хэсэгтээ ингээ нэмгийн хэсэг байж болох хэсгээрээ ингээ тэмтрүүл илүү зүгээр эдэг. Юу сони юм асаачих уу? Одоо хөхөндөө хорт тавтартай болцсон бахад өвддөггүй юм уу? Бүр тийч хожуулт нь явцсан гэдгийг бодох. Яг ер нь бол өвдөлт гэдэг маань өөрөө хортой хавдрын шинж тэмдэг биш байхгүй юу? Хортой хавдрын классик шинж тэмдэг бол өвдөлт биш. Тэр хөх өвдөж гинэ гэдэг нь илүүтэй нөгөө нэгтаршил экс багсантай холбоотой, дааврын өөрчлөлт савлалттай холбоотой л их өвчлэн. Тэгэхээр яг өвдөлт нь өөрөө хорт тавдрын классик шинж тэмдэг биш учраас ихэнх хорт тавдрууд өвдөлтгүй байж байгаа томорч боломж өндөрт. За, зарим нь бол бас төрлөөсөө хамаарат өвдөлттэй байхыг үзэхгүй гэхдээ ихэнх нь өвдөлтгүй байдаг. Тийм учраас мэдхгүй байж байгаа л томлал сүулт нь мэдээл. Сүлийн шат матанда орчглоор мэддэг гэдэг нь тийм. Бас нэг зүйл энэ саяхан бүр саяхан баг 7 өдөр өмнө байна уу? Нэг имэй орж ирээд тэгээд ингээд хавдар нь бүр амар том болоод баг задрахын наан орж ирсэн. Яасан гэхээр өхний орт автруу. Тэгээд өхний орт автруу. Тэгээд яагаад ингээд энэ алтал нь явж байгаа юм гэхээр имэнд ингээд юу яасан юм аа? Ингээд домнос юм аа. Ингээд зүгээр л юм гарчих гэж бодоод ингээд домноод одоо ном зам уншуулаад өөрийнхөө гэрээр арга хэмжээ асаар байгаад тэг бүр болохгүй болохоор нэрлэе гэж. Тэгээд хизээч тэмдэл байх боломжгүй. Хавдрыг домноод эдгэрчдэг байсан бол одоо тэр юу гайж ахв гэдэг шиг. Тэгсэн бол би энд ганцаараа уран болсон явдлаа яриас чихгүй юу гэж байна. Би нэг хөхний мэс заслаар ингээд суралцж явах явцад нэг Facebook пост харж исэн л да ингээд хөх гортчих юм бол дээр нь 9 улаан загас зураад томлог. Гэт маш их улаан загсан. Загсан ч өвдтэй. Тэгээд бас яг ингээд тухайн зөвлөгөө ингэ мэрэгжлийн хүн өгсөн байсан одоо уламжлалтын эмч хүн өгсөн байсан. Тийм, энэ айгүй хэцүү. Тийм. Уламжлалт анагаах Европ анагаах ухаан уг нь бол би энэ дэр хизээчтэй би тиймэрхүү байдаг. Би амин хүндэтгэлтэй ханддаг байхгүй. Бидний Европын анагаах үүсгэсээс өмнө олон сая жилийн турш хүн амин хүн төрлөختнийг өдрийг хүртэл хөргсөн зүйл бол уламжлалт анагаах ухаан гэж би боддیں۔ Ямар нэгэн байдлаар өвдсөн л байгаа, тэрийг ургамал ямар нэгэн байдлаар ингэж эдгээгээд ирсэн. Энэ бол том шинжлэх ухаан гэвэл мөн үгүй л мөн. Гэхдээ битгий хазаагаасаа үнэхээр уламжлалтар сурч байгаа эмчтэр маань үнэхээр яг гоё судалгаа шинжилгээтэй зүйлийг яриад бүр бид нартай хамтраасаа гэж би өөрөө л боддог байхгүй. Европ анагаах уламжлалт анагаах хавсраад эмчилгээ хийх хүндээ одоо тритмент хийх юм бол илүү гоё үр дүнтэй байх болов уу гэж боддог. Гэтэл энэ нь манад нөгөө шашны урсгалтай байх бас жоохон хөлтөлтод гаджуудаа гэж зарим талаараа анзаарэгдэад байна. Тийм, гол нь бид нар одоо эмчилгээ мэрэгчлэлний зүгээс хүнд ямар зөвлөгөө өгөх ёстой вэ гэвэл нотлохон цавирсан судалгаа шинжилгээтэй энэ зөвлөгөө шинжилгээгээ харж байгаа юм шиг хэлдэг тийм. Одоо магадгүй 9 улаан загас
зураад ингээд түүхний ямар нэг эмгийг эдгээсэн тийм содлогоо нөхөд байхгүй учраас ариач тэрийг дэмжгүй тийм уламжлалтын эмч хэлсэн байсан гэж бүр өнөх чин сэтгэлээсээ үсч тэр уламжлалтын эмч биш байгаасаа тийм зүгээр үлмэрч байгаасаа тийм бодож байна тийм үлмэрч байгаасаа ариач эмч хүн юм эмч бол тэгжчихгүй байхаа тийм үнэхээр бичсэн бол гайхамшигтай. Тийм би тэгээ Шерлед яг шүүмжилсэн чи устгацсан байсан л та тэгэхээр одоосөө санахгүй байна. Тэрнээс ч бүр амар амар юмнууд байдаг шүү дээ ер нь бол. Тийм ер нь аль тийм. Яг тийм хүний ихтгэл үнэмшлийг шууд өгөөсгөх хэцүү л дээ мэдээж шашин шүтлэг байна, ихтгэл үнэмшил байна. Гэхдээ хэрэгжилж байгаа ихтгэл үнэмшил чинь хэрэглээд үр дүн өгөхгүй жах удаа дэвэл хурж ирээд үзүүлчих жаарэ гэж одоо ядаж хэлэх юм уу. Тийм. За за. За тэгээ нөө нэг одоо юу гэдэг 25 дрын хамгийн одоо нөгөө урдчлан сэргийлэх хамгийн зөв шийдэл нь бол угаасаа л эрт илрүүлэх шүү дээ. Тэгэхээр одоо тэг урдчлан сэргийлэхээс илүү яг хөөд эрт мэдж авах. Тийм мэдж авах сэргийлэхгүй л дээ. Тийм эрт мэдж авах. Аа эрт мэдж авах нь ер нь бол хамгийн чухал шиг боломжтой үед нь байрж байгаа. Тийм тийм. Тэгэхээр одоо нөө улсын Монголд ингээ улсын хувийн аль эмнэлэгт үзүүлэл зүгээр вэ? Тэгээ тэр хугацаанд нэг үзүүлчих юм бол сэтгэл амар явж болох уу? Тийм ер нь бол эн дээр заавал улсын хувийн гэдэг явах зүйл ер нь байхгүй. Аа Монгол улсад яг улсын гэх юм бол хавтар судлын хүчний төвийн хөхний төв дээр төвний тийм зөвхөн битөөр биш л дээ. Энд дээр бол манай арлах эмчлэр байна. Битөөр бол ер нь залуу эмчлэр байна, ихгүй юу? Тэгэхээр залуу эмчлэр аа манай синьор эмчлэр буюу том эмчлэр байгаа, арлах эмчлэр байгаа. Тэгээ манай тасаг дээр хүрээд ирэх юм бол бид хэд тусламж үзүүлэх үзүүлэн гэхдээ баясаа хөхтнаа гэж байна. Тийм. Гэхдээ зөвхөн бид нар бас ганцаараа ажилт юм биш. Бид нар зөвхөн хөхний хавтрын эмчлэл эмчлэр байхгүй. Энд дээр нэмэлтээр манай эмгэг судлалын тасаг буюу төрөний яриадсан байопси шүү дээ. Эдийн шинжилгээ авдаг хэсэг байна. Нөгөө маммографи, эхогийн хийдэг тасгийн дахиад өөр эмчлэр байна. Тэндүр сонирхолтой юм. Ультрасаундын хэсэг байна. Тийм. Тэгээ хийм эмчилгээний хэсэг байна. Туяа эмчилгээний хэсэг байна. Энэ бол дандаа багаараа ажилдаг багийн. Тийм. Олон мэрэгчлэлний хамтарсан баг гэж. Бид нар олон мэрэгчлэлний хамтарсан багаараа хавтар судлалын өмчний төв дээр та бүхэнд туслахад бол бэлэн байгаа. За би зөвхөн ингэ бит хоёрын ажил юм шиг бити ойлгоосаа тий. Бит хоёр зөвхөн өчүүхэн жижиглэх юм гэж аа гэсэн байхгүй багийн ажиллагаа. За тэгээ нэмэлтээр ховийн эмнэлгүүд дээр бол мэдээж одоо онцлогооны төвшөндөө эдийн шинжилгээг нь авдаг эмнэлэг байна. Одоо маммографи болон эхогийн хийдэг эмнэлэг байна. Хаана очиж онцлогоогоо хийхгүй гэдэг нь таны дур яг цогц эмчилгээ нь бол улсынхаа одоо хавтрын үндэсний төв дээрээ хийгдэж байгаа. Аа за тэгэхээр тийм аль боломжтой дээр очих болох юм ба шүү дээ. Бас манай хавдар судлалын үндэсний төвд гэвэл одоо жилд нийт онцлогч хөхний хавдрын 80-аас дээш хувьд нь тусламж үйлчилгээ үзүүлдэг. Одоо улсын хэмжээний одоо ганц л авлага 3 дугаар шатлын эмнэлэг байгаа. Одоо хамгийн туршлагатай байх гэсэн. Тийм тэгээд бас манай төвдэр гарч байгаа эмчилгээний шийдвэр ялангуяа энэ жилээс одоо эмчлүүлэгч болооны шийдвэр бид нар бол өмнө нь хавдар дотроо одоо олон мэрэгчлэлний багаараа ингээд хэмшүүлэгч болгоны шийдвэрийг 7 хоног бүр 5 өдрийн зөвлөгөөнөөр гаргадаг байсан бол одоо энэ 7 хоногоос хөндлөнгийн хяналттай одоо гадны эмч нарын хяналттай олон улсын гайдлайны дагуу ингээд шийдвэр гаргадаг болсон. Одоо Монгол оронд одоо санхүүгийн боломж одоо гадны оронтой харьцуулахад ямар хилээ те. Тэгээд энэ дээр бас бид нарт одоо жишээл зарим нэг төрлийн шинжилгээ хийхдэггүй байгаа зүйлэнтэй жишээл барка гений мутацыг манай төв дээр үздэггүй. Тэгвэл тэр ихтгэл хэрэгтэй. Энд дээр жоохон үздэггүй. Энтэй холбоотой ингээл бас эмчилгээнд дээр жоохон одоо юу гэдэг арай өөр сонголтууд гарч ирээ. Удирдамжийн дагуу шийдвэр гарахгүй байдаг юм ажиглагддаг. Тэгэхээр энэ дээр бид нар яг ингээл олон улсын экспертүүдтэй зөвлөлтөд ирэнгүүт эмчилгээний өөр ямар гарц гаргалгаа яж болох вэ? Яг тухайн эмчилүүлэгчэд зөвхөн хөхний хорт хавдрыг шийдэхээс гадна амьдралын чанарын авч үлдэхэд бид нэр юунд анхаарч болох вэ гэдэг ингээд одоо гадны экспертүүд дээр хавдрын олон мэрэгчлэнүүднийхээ хамтдаа ингээд шийдвэр гаргах нь айгүй чанартай тусламж үйлчилгээ болж байгаа. Тэгэд яг ер нь бол яг үүндээ бол бүхэл бүтэн улсын хэмжээнд ганцхан төв цог зөвшөөрлөх үзүүлэлт гэдэг бол яг үүндээ асар баах байхгүй. Тэгээс сүүлийн үед бол яг бас харьцангуй хөхний хорт хавдрыг сонирхож судалж байгаа залуу эмчнэрийн тоо одоо бит хоёроор жишээлбэл нэмэгдэж байна. Цаашдаа ч гэсэн нэмэгдэх хандлагатай байгаа. Энэх тусам энэ төвүүд тарж олон болвол уг нь бол зүгээр одоо хувийн эмнэлгүүд дээр байна. За шит өөр одоо 2 дугаар эмнэлэг, 3 дугаар эмнэлэг гэх юм уу. Эдгээр эмнэлгүүд бас яг энэ хавдрын тусламж үзүүлэлтээр авч удахгүй эхлэх болов гэж найдаж байна. Яг гэвэл мэрэгчлэлтийн эмчнэр нь олон болоод бэлтгэгдээд ирэх юм цагт тэрийг хийдэг газар төвүүд нь нэмэгдэх нь бол тодорхой. Тэгэхээр цаашдаа ч гэсэн ер нь бол өхний хорт хавдрын Монгол дахь survival rate нь хэд байгаа вэ? Энэ тоо нь хэдүүлэх зорилготой ажиллаж байгаа. Тэгээд 22 оны байдлаар
5 жил амьдрах чадвар 46.8% гэж үзэж байгаа. Гэтэл олон улсын хэмжээнд энэ тоо маань 5 жил амьдрах чадвар 80% байдаг. Тэгэхээр Монгол орнд 2 дахин бага байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр чиглэсэн мэрэгжлийн эмч нар олон болох тусмаа ярддаг хүмүүс ихсээд мэдээллийг түгээх тусмаа л эрт мэдж аваад survival rate буюу 5 жил амьдрах чадварыг цааш нэмэгдүүлэх боломжтой. 5 жил амьдрах чадвар тийм аахгүй ягаад ийм бага байгаа вэ гэж хүмүүс бодож магадгүй л дээ. Тэр энэ маань ерөөсөө л хортой хавдар хэтэрхий хожуу шатанд ашиглагдж байна л гэсэн. Тэгээ имжлэгдэх боломжтой. Тэрнээс биш Монголд нэг имжлэгдэхгүй байгаа ч юм уу мэдэхгүй дээ гэж байгаа юм шиг. Имжлэгдэхгүй байгаа да ерөөсөө биш. Аа окей. Тэгээ түрүүний нөгөө асуулт нь нөгөө хэдийн хугацаанд нэг үзүүлчих юм бол сэтгэл амар явж болох уу гэсэн. Тийм. Энэ бол ерөнхийдөө наснаасаа хамаарльтай. За 40-с дээш насны эмэгтэйчүүд бол жилдээ нэг удаа үзүүлчих ээ. Аа маммографи буюу нөгөө хүүхнэрийн тхэн зураг болон хүүхний яах вэ жилдээ нэг удаа үзүүлчих. Жилд ганцхан удаа очиад үзүүлчихэд та тухайн жилдээ даана. Жилийн засал гэдэг шиг байна тийм. Хүүхний заслаа хийлгэчихлээ. Залуу эмэгтэйчүүд бол маммографи хэрэггүй. Яг гэвэл маммограф рентген туяа чи өөрөө нөгөө хавдрын эрсдлийг нэмээд байгаа учраас зөвхөн яах вэ хэлгэдэж болно. Гэхдээ санхүүгийн боломж юм байх юм бол одоо эмрэ хийлгэж бас болно гэсэн. Эмрэ бол эхоноос илүү мэдрэг, илүү жижиг үсүүрийн мэдхэнэ шүү дээ. Гэхдээ хинд MRI зөвлөх гэдэг нь бас айгүй чухал. Одоо MRI маань болохоор айгүй бага хэмжээтэй үсүүр оншилдаг гэсэн тийм. Заримдаа худлаа эерэг сөрөг гарах, одоо эерэг хариу гарах гэдэг. Одоо юу ч биш юм их хохны хорт тавдар юм шиг харагдуулаад одоо тэндээс эдийн шинжилгээ авахулаа тийм. Одоо хэтрүүлсэн оншилгоо хийх гэдэг шинжилгээ авахгүй. Тэгэхээр зөвхөн одоо удамшлын асуумжтай ч юм уу хөхний хорт хавдраар өвдөх эрсдэл өндөртэй эмэгтэйчүүд магадгүй жилдээ нэг удаа MRI магадгүй хөхний импланттай эмэгтэйчүүд 3 жил тутам MRI хийх нь илүү тохиромжтой. Тэгээд 40-с дээш насны бол жилдээ нэг удаа 40-с доош насны залуу эмэгтэйчүүд бол 2 жилдээ нэг удаа ч юм уу зүгээр яхаа хийлгээл өөрөө тэмтэрч үзэл явж яхад болно л гэсэн. Тэгээд нөгөө түрүүний хэлсэн эрсдэл 40 зүйл өөрчлөж болох эрсдэл 40 зүйлсээ анхаараарай гэж байна. Тэгээ манай улсын хувьд ч юм болохоор ингээд элэгний хорт хавдраар одоо юу гэдэг нөгөө тэр чинь юу лээ хүн амийнхаа тоондоо хуваагаад үсгэр нэгт ордог гэдэг лөө тийм. Тэр нь хувилаад үсгэр. Хувилаад үсгэр нэгт ордог гэдэг тохиолдлын тоогоор нэгт ордог гэдэг байгаа шүү дээ. Тэгвэл одоо хөхний хорт хавдраар хүчлөгдсөн хувь өндөртэй ордог уу? Ер нь талаар жоох яриач. Тийм хөхний хорт хавдар одоо Монгол улсад онцлогдож эмгтээчүүд донд онцлогдож хорт хавдрын а 6 дугаар байранд ордог нилийн дээгүүр ордог. 6 ихэр ч бас нилийн дээгүүр юм тий. Тэгээд тохиолдлын тоогоор яг жилд бол 250 орчим тохиолдол оншлогддог. Тэгээд эндээс бол 11% нь бол дөрв хожуу шатандаа. Тэгээд дийлэнх хувь 40 орчим хувь нь бол 2-3 дугаар шатандаа оншлогддог. За тэгээд сүүлийн жилүүдэд бол одоо эрт илрүүлэг сайжирсантай, үр дүнтэй эрт илрүүлэг хийх гэн сайжирсантай холбоотой бол манай survival ихсэж байгаа бас эмчилгээний тусламж үйлчилгээний чанар ихсэнтэй ч холбоотой амьдрах чадвар бол нэмэгдэж байгаа. Тий. Тэгэхээр ер нь бол бас нөгөө нэг юу гэдгийг яг энэ талаараа нөгөө боловсон хүч маань ч гарч ийн сайн залуу хүмүүс ч ингээд мэрэгчлэтнүүд гарч ирээд байна. Одоо өвчтэй байгаа хүмүүст хүртээмж нь бас илүү байгаад байна. Мэдээллийг түгээж ийн те. Тэрнийхээ бас үр дүнд арай бас гайгүй болоод байгаа юм болов уу гэж харагдчихэнтэй үү? Тийм яг манай одоо хөхний хорт хавдрын оншилж имжлэх одоо чадвар гэх юм уу яг ингээд сүүлийн жилүүдэд маш хурдтай хөгжиж байгаа. Юу гэдэг ирээдүйд бас илүү улам сайжраад бид нэр дэлхийн түвшинд одоо хөхний хорт хавдар оншлогдсон эмэгтэй 5 жил амьдрах чадвар 80% төрөх их ойрхон байгаа ах гэж бид нар боддог. Найс. Тэгээ бас нөгөө хүмүүсээс асуумар л авах нөгөө хөх хийлэх эсвэл юу гэдэг чинь лээ баг хүн болгон хөх хийлэх тааш тий. Тэр нь араас эрсэл дагуулж байгаа юу? За энэ талаар манай пластик сержин хариулсан дээр. За ерөнхийдөө бол хөхний имплантнаас хамааралтай хөхний хорт хавдрын тоо бол нэлээд баг гэж үздэг. За ерөнхийдөө яг имплант нь хөхний эдийг өөрчлөлтөнд оруулаад хөхний өөрийн хавдар үүсгэх нь бол нилийн баг байгаа. Бараг одоо үүсгэхгүй гэж үзэж болно. За харин эсрэгээрээ дархлааны хавдар үүсч болно. Дархлааны шалтгаантай хавдар үүсэх эрсдэл бол байдаг гэсэн. Үүнийг бол имплант associated anaplastic large cell lymphoma гэж нэрлэдэг. Энэ бол яг нэлээд голтой тийм. Нөгөө сониут хүмүүс байгаад өөрөө нэг хаад үүсчихсэн уншиж гэсэн хүмүүс байвал хэрэгтэй болов. Имплант associated anaplastic large cell lymphoma гэдгийг хайх юм бол энэ талаар мэдээлэлүүд гараад байна. Тэгэхээр энэ бол нөгөө
Hodgkin-ийн лимфома гэдэг хавдрын нэг төрөл энэ тахлааны хавдар үүсгэх бол эрсдэл байгаа. Гэхдээ яг хөхний өөрийн хавдрыг бол хөхний эдийн төрөний битээр яриадсан хавдрыг бол үүсгэхгүй гэж үздэг. За тэгээд хавдар үүсэх хэсэг нь нөгөө ямар имплант хийсэн, тэг имплант нь хэр сайн судлагдсан, материал нь ямар юм, юунес хамааралтай нөгөө харшлын урвал өрнөд тэмцээ эсүүд нь өөрчлөгдөөд одоо нөгөө тахлааны хавдар нь үүсгэхгүй юу гэдгээс болж байгаа. Тэгэхээр аль болох олон нийтэд судлагдсан, олон жил хэрэгэлсэн ийм имплантыг хэрэглэх юм бол мэдээж хавдрын эрсдэлд хагаад буурна. Энэ хавдар гэхээс нөгөө гүлгөр имплант нь эрсдэл нь арай бага гэж үздэг байгаа. Ер нь хавд нөгөө имплант нь хоёр төрөл аахгүй бардар болон гүлгөр гадаргуутай. Тэгээ бардар гадаргуу дээр нөгөө төрний нэрээ та Hodgkin lymphoma үүсэх магадлал нь арай өндөр байна гэж. За гүлгөр дээр нь бол хайрцангуй бага. За тэгэхээр энэ мэт мэдээллүүдийг одоо хэлэх гэж байгаа юмчдыг ярилцаад асуугаад авлаж болно. Өөрөө бас имплантаас нь судлах хэрэгтэй. За тэгээд одоохоор бол яг энэ импланттай холбоотой яг хөхний эдийн хавдар бол энэ хайрцангуй ховор. Өмнө нь бол одоо нэг 20 жилийн өмнө гэдэг юм уу имплант биш яг нөгөө гэл шахуулах тохиолдлууд нэлээ өндөр. Тэгээ энэ нь одоо Монгол улсад ирээд явсан гадны эмч нараар эсвэл өөрсдөө гадаад орнд очиод энэ төр гэл мэн шахуулцдаг. Ийм тохиолдол бас хайрцангуй өндөртэй. За эдгээр тохиолдолд бол жинхэнэ нөгөө хавдрын зөвхөн хөхний бохоос гадна дархлааны хавдар үүсэх энэ эрсдлүүд нь бас нэлээ нэмэгдээд явцдаг. Тэгээ энэ маань өөрөө бас судлагдаагүй байгаад байгаа шүү дээ. Ерөөсөө стандарт. Ерөөсөө стандарт томруулах арга биш. Судлагдаагүй ямар эрсдэлтэй гэдгийг мэдгүй. Тэгэнгүүт одоо юу гэдгийг имплант хийлгэгдсэн биттэй яг юу ясангу? Бүр яг амар сайн бол ойлгосон. Одоо ингэж имплант хийлгэснээс болоод хөхний хорт хавдар тусчээ гэх магадлал бараг байдгүй гэж болоод байна. Тэгэхээр үүдээ нөө шинэ том хараад байна. Баг дээр юм уу бицмет дайраад нэг юм гарсан байсан шүү дээ. Тэд нар ямар ч эрсдэлтгүй л гэж ойлгож болох юм байна. Хөхний эдийн хавдрыг бол үүсгэхгүй гэж байна. Тийм. Сүүлийн үеийн имплантууд нь шүү одоо сайн судлагдсан олон жил хийж байгаа имплантууд эдийн хавдрыг үүсгэхгүй. Харин тухайн гадны биттэй илүү хамааралтай юм уу да одоо гадны бит хамааралтай энэ чээ харшлын болон дархлааны урвал өрнөд дархлааны шалтгаантай хавдрыг үүсгэх боломжтой гэсэн. Тэр нь таны би таарахгүй байна л гэсэн байхгүй юу гэхэд бол. Тэр нь хүн гүнээсээ бол. Тий, яаж амшилтдаг вэ гэхээр имплантын ойролцоо ингээ шингэн хурцсан байдаг. Тэгээд серома үүсчихэнгүү тэндээс одоо эдийн шинжилгээ авангууд тэндээс хавдар илрээд байгаа. Тэрнээс болсон байна гэж үзэх юм шүү дээ. Тэгээд бас нөгөө хүхний хавдрын дараах нөхөн сэргийг хагалгаанд имплант хэрэглэхэд тохиоллын хувь арай илүү байдаг. Гэхдээ бас манайх бас хэтэрхий их аах хэрэггүй. Яг үл энэ яг энэ имплант ашигтэд энэ хавдар бол онлын хувьд одоо байх боломжтой л гэж байна. Тэрнээс биш одоо ховор яг энэний яг тогтсон рейт одоо тооч гараагүй. Жишээлбэл одоо гене мутацтай хүмүүс 10-15% гэж байгаа шүү дээ. Энэ шиг ийм нарийн хилчих тоо байхгүй байхгүй. Possible онлын хувьд боломжтой ийм хавдар байна. Яг хөхний өөрийн хавдрыг нь бол үүсгэхгүй л гэж байгаа. Яг судалгаанаас авч үзэхээр тохиоллын тоон ингээд газар газар амар өөр өөр хийсэн судалгаа болгоно нэр өөр өөр. Одоо 1000-д 1.75 тохиол бай 559-д 1 тохиолдол ч юм уу те. Ингэсэн судалгаа байхад 30,000-д 1 тохиолдож байгаа гэсэн судалгаа байгаа. Тийм. Монгол орны хувьд бол одоогор бүртгэгдээгүй байгаа. Тийм те тэрнээс гадна ч угаасаал хийхээс өмнө энэ чи баахан одоо өтер хөхмөгийн угаас үүдэж байгаа л хийнэгдтэй те. Тэгээд шинжилгээ нь одоо амт те. Тэгэхээр нөгөө нэг имплант хийлгэсний дараа хорт хавдар үүсэж байгаа хөхний эдийн хорт хавдар үүсэж байгаа юм бол энэ имплантнаас хамааралгүй тань угаасаа эртэл нь байсан л гэсэн. Тэгэхээр ер нь бол нэг айлтгүй юм тийм. Имплант хийгдснээс хойш 10 жилийн дараа их хвчл ажилладаг тийм. Тэгээ яг энтэй холбоотой бид нар одоо нөө хөхний имплантаар одоо хавдрын дараах нөхөн сэргийг хагалгаа хийхэд энэ эрсдлийг бодоод имплантыг 10 жил тутам сольдог зарчим баримтладаг. Тийм. Окей. Миний ерөнхийдөө бас мэдээ гэсэн юмнууд аль ерөнхийдөө иймэрхүү байна. Нилээ их юм мэдэж авлаа, мэдхгүй бааха хүнээс сонсоо. Бид нар чинь ингээл сошиал итгэлцдэг шүү дээ. Хинч эмч биш байсан хүн их ч гэсэн ингээл ярьж исэн юмд бараг л чи хоор үндэстэй санагдсан гот итгэцдэг шүү дээ. Хүмүүс нөгөө тэмэр байгаа юм даа. Өөрөө хурцсан юм таалагдсан юм даа. Итгэдэг те. Магадгүй нэг арай нэг буянтай царайтай хүн юу л ярьж байгаа бараг итгэцдэг шүү дээ. Өөрөх нь тиймэр байгаа юм ярьчвал итгээл баярлал авчин. Тэгэхээр өнөөдрийн би бол дугаараар өстөж жинхэнэ одоо нөө утгаараа инфлюенсер гэж хүнийг болохоор зүгээр л нэг юм олонний танил хүнийг инфлюенсер гэдэг хүмүүс жоохон андуураад байдаг. Тэгэхээр инфлюенсер гэдэг үг чинь хүний амьдралд нөлөөлдөг хүмүүсийг хэлдэг байхгүй. Тэгэхээр би ингээд одоо юу гэдгийг өдийн насны одоо оргил дээрээ сарахад ерөнхийдөө ингээд нөгөө эмч хүмүүсийг ялангуяа ингээд залуу төлөөлөл эмч хүмүүсийг инфлюенсер гэж хэлэх бол би дуртай байдаг. Яа тэгэхээр нөгөө энэ хүн хүмүүс чинь хүмүүсийн амьдралын зөв хэм маягийг
одоо хадгалж үлдэхэд нь айгүй сайн одоо юу гэдэг нь шинжлэх ухааны үндэслэлтэйгэр л зөвлөгөө өгөөд яваад байдаг хүмүүс аахгүй. Тэгэхээр ийм хүмүүсийг л одоо инфлюенсер гэж таарийг л одоо би инфлюенсер гэж хэлмээр байна. Тэгээ одоо өнөөдөр нөгөө одоо энэ хөхний хавдрын талаарх ямар ч ойлголтгүй байсан. Би бол үнэхээр ийм мэдхгүй юм байна. Ерөөсөө би одоо хөхний хавдар яадаг ийдэг мэд ерөөсөө мэдхгүй болохоор тэрэн дээр бас ингээд мэдээлэл өгөөд хүмүүст ч ихсэн ингээд айгүй ойлгомжтой тайлбарлаад би бол одоо мэдхгүй юм дээр дахиад ингээд авлаад асууж ин тээ. Тэгэхээр чи хүн болгоны ойлгоцсон өөр тэр болгон дээр ингээд бас мэрэгчлийн биш үгээр ингийн үгээр ингээд ойлгуулад ярьсанд маш их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээ подкастд өрсөнд ярилцсанд бас маш их баярлаа. Тэг өөрийн сонсдог дуртай ажил гэр хоёрын хооронд ер нь байнга л одоо машин дотор явж идэг подкастныхаа зочноор орох бас маш таатай байлаа. Баярлаа. Тэгээд энэ удаагийн дугаарыг хамтран бэлтгэсэн Лүдв Дорж хамтран ажиллагч эмчтэй баярлаа. Бас Crime Station дээр сар бүр надад оролцох боломж олгодогт баярлаа. Ер нь яг нөгөө Breast Awareness Month-ын хүрээнд а тийш тэгээд ингээд ер нь Crime Station чинь бол амар олон сонсогчтой байхгүй одоо YouTube дээр баг 80 мянган subscriberтай байна тий. Энэ бол нэлээд өндөр тоо. Тэр ийм өндөр сонсогчтой суугаар дамжуулан мэдээлэл хүргэх боломж олцсонд бол нэр маш их олзуурхаж баярлаж хүлээж авсан. Тэгээд дийлэнх нь яа мана яг таргет population залуу эмэгтэйчүүд сонсдог шүү дээ. Тэгэхээр бол үнэхээр миний хувьд бол маш сэтгэл хангалуун гоё дугаар боллоо. Тэгээд цаашдаа бас яг энэ асуултуудын хүрээнд сэдвийн хүрээнд асуух зүйл байвал магадгүй Crime Station podcast-ын сэтгэлдээ үлдээгээрээ үнэхээр олон асуултууд дээрээ сонирхолтой байвал хоёр дахь дугаар хийхэд би бол татгалзахгүй. За бас миний хувийн Instagram хаягаар ч гэсэн холбогдоод хөхний эрүүл мэндтэй болон пластик мэс засалтай холбоотой мэдээллүүдийг авахд бол нээлттэй. Би description хэсэгт энэ Минжээ эмч, Төтөө эмч хоёрын Instagram-ыг нь хоёуланг нь оруулчихын. Тэгээд Crime Station-ы сонсогч байна гэд одоо асуумаар байгаа өөрийн одоо мэдхгүй тэмхүү юм бас асууж болох бах тийм. Crime Station-ы сонсогч байна гэвэл special хүлээж авъя. Тийм гоё дээ. Тийм бас нөө би ч гэсэн яг одоо нөө миний Instagram Crime Station дээр mentioned ддэг тийм. Тэгээ яг Crime Station-ы сонсогч байна энэ ч ингээд танд үзүүлэх гэсэн юм аа гингүүт хэзээ ч татгалцдаг. Тэгээ очижсэн гэсэн дээ. Тийм бас тийм. Яс айгүй баярлсан тийм. Хич аа маань хүмүүс төрж ийн үүдүүдтэй л гэсэн үг шүү дээ. Аха. Тэгээд юу гэдгийг одоо нүг өөрийнхөө өөрсдийнхөө ажлын хүртэл амар чухал хүлээж аваа те ийм мэдээллийг ингээд түгээх амар тийм хүсэл тэмүүлэлтэй байгаа нь бол бас амар агуу штэ байгаа хгүй. Түнш тэгэл мэдээлэл өгөөл болол дусаал тэгэл явуул тэгэл одоо хинч тэгэл хийн штэ ер нь бол тэгээ ингээд маш юм сэтгэл зүтгэлтэй залуу хүмүүс ингээд одоо юу гэдгийг те манай одоо хавтар судалт ажиллаад үеийнхэн дэге ингээд мөр зэрэгцээ явж аваад бол би бол аюу их бахархж байна. Хүн ингээд мэрэгчлээ сонгоод бас нөө яагаад энэ мэрэгчлийг сонгосон бэ гэдэг бас байдаг шүү дээ. Яагаад ингээд бид нэр имж болсон юм бэ? Мэдээж хүнд тослохыг хүсэж байгаа, өөртөө чадах хэмжээнд тослохыг хүсэж байгаа. Тэгээд бид бол хизээд тосломж үйлчлэгээ үзүүлэхэд бэлэн байх болно. Feel free to contact us. Тэг ямар ч гэсэн өнөөдөр бол сонсогчтой баста баахан мем ярьсаар аль таарлаа. Өнөөдөр их гоё дугаар басан гэж найдаж байна. Мем амтагдсан дугаар. Тийм. Суу амтагдсан. Тэг яасан гинэ гэв. Бүр амталсан байна. Тэг ямар ч гэсэн тэгээд өнөөдрийн дугаар талхаар зөвхөн ингээ эмхтэй хүмүүс гэхгүй, эмхтэй хөхтэй хүмүүс л ингээл юутийн хортавдар гэсэн тийм байхгүй. Эрэгтэй хүмүүс бас хамааралтай байдаг бахан. Тэгэхээр энэ дугаараар бас багч болтгой мэдээлэл аваад те хоёр эмчнэрийнхээ одоо зөвлөсөн зөвлөгөөг хэрэгжүүлж нэгч хүн болтгой одоо эрүүл мэндтэй хэрэгтэй мэдээлэл авч чадсан гэдэгт бол итгэлтэй байна. За ингээд та хоёртаа бас дахиад баярлалаа. Та бүхэн хагас өдөр болгоо манай подкастуудыг Apple Podcast, Google Podcast, Spotify болон Amazon Music дээрээс хүлээн авч сонсох боломжтой. Ингээд дараа дараагийн сонирхолтой дугааруудаа эргэн уулзлаа. Түр баяртай сонсогчдоо.